Гадны хоолны дэглэм. Энэ хулгай чихний даруй шорон хий. Гой, ахиад боломж олгоно уу эрхэм дээдс? Чимээгүй. Энийг аваад яв. Эрхэм дээдс, өршөөж хайр, өршөө. Фитнесийн мэрэгчлэн гिचгчээ. Гэтэл би ганц ч килограммжийг хаассангүй. Ирэх 7 хоног талхны мухлаг хотын Валентины баяраар би үг хэлнэ штэ. Яаж ийм байдалтай хэлэх юм? Миний албатууд нарийнхан бэлдүү гарч ирнэ гэж бодож байгаа. Эд залуу наснаас хойш би нэлээх гурил нэмсэн. Тэнгэр минь стресстэй байна. Ухаан алдах нэ. Одоо юм идье. А, Аа. Оо. Шоколад байхад имчилгээ хэд хэрэгтэй юм бэ? Аа. Энэ янзаараа бол хатан агуулгын дэлгүүрийн бөөний худалдаанд зарагдан да. Бүрч аймаар биднийг шоронд хийн нэг арга бодцгооё. Ямар арга? Бидний авчирсан хоолны дэглэмийн мэргэжилтнүүд бүгд чадаагүй. Аа, нэрээ тийм нэг эрэгтэй байгаа. Хэн? Талх залуу. Талхны Мухлаг хотын хамгийн суу тухаантан гэдэг юм. Талха яг одоо бидэнтэй хамт явна юу? Баясар баясар юу болоод байна? Намайг тав. Байдаг бүх аргаа хэрэгэлсэн. Гэхдээ нэг ч бүтсэнгүй. Тусна гэж хэлээчтэй ноён талхаа. Тэнэг нарийн боовнууд би 7 хоногийн дараа олны өмнө үг хэлнэ. Та нар намайг сайхан харагдуулах уу? Эрхэм дээцээ. Ноён талх ирлээ. Юу? Талхаа? Өдөр өдрийн мэнд эрхэм эрхэм дээдсэ. Энэ царай муутай үгэн ноён талах юм уу? Тийм ээ. Хотын хамгийн шинэлэг нь хамгийн эрэлттэй байдаг. Хот томшгүй олон амьдралыг За за тэр яах вэ? Надад хамаагүй. Талхаа би чамд намайг жижиг харагдуул гэж тушааж байна. Аа, үү. Гайхалтай. Браво! Их баярлалаа. Та бидний амийг аварлаа. Үнэхээр талархаж байна. Яг цагаа олж мундаг мэрэгжилтэн олжээ. Энэ үнэр саримсуу сэтгэл сэргэм үнэр. Аа. Үгүй айлгүйдээ ямар амттай юм бэ? Үгүй эрхэм дээдсэ болито. Наад гомн чинь идэгч хийгээгүй шүү дээ. Амттай. Аа? Намайг тэнэг гэж санаа юу? Миний гоё ус хаашаа алгуулчих уу? Хулгайч энийг барь. Энэ талхыг шууд шортой очичхоор. Харин та нар хэлцгийг авчихныхаа шанхуулсан дээ. Эрхэм дээдсэ өршөө. Өршөө эрхэм дээдсэ. Их юмгүй шээ. Хүлээгэж ой. Оо, шинэ као. Шоронд тавтаа морь. Болооч. Үнэхээр өсөж байна. Ийм ойрхон байна. Хатны жижиг болгож чадаагүй амьтдыг ийш нь явуулдаг. Бүгд бүтлэг үйнсэн. Чи яг энд таар. Яа, ямар ч нэмэргүй штэ. Ер нь ийм бүдүүн болсон нь чиний л буруу. Муу бялуу. А? Оо, яг зүг эндээс яаж гарахаа мэдлээ. Юу гэнэ? Сайхан санаа оллоо гэв үү? Тийм ээ, тэгсэн. Ахиад бүтлгүй түл чамаа хүндэх шараг чинь чадсан шүү. Үгүй ба талах шараг чинь хэд удаан байлгана. Үнэхээр гоё юм болсон юм дээ. Хатныг харлгүй үнэхээр 10 жил болчихсон гэж үү дээ. Одоо өөр болсон гэсэн. Их том биетэй болсон гэж байлээ. Аа? Анхаарлаа хандуулна уу? Та бүхэн хатныг өгтөн авцгаана уу? Үзэсгэлэнтэй хэвээрээ байна шүү. Огт хөгшрөөгүй юм шиг харагдаж байна. Битгий хөдлөөд бай. Аюу харъя. Анхаарлаа төвлөрүүлээ тий. Надтай яаж ингэж яар зүрхэлж байна тэнэг талаа. Туранхай харагдмаар байвал яг миний хэлснээр хий. Яах вэ үхэнд чинь орё. Харин чадахгүй шууд шоронд орно гэж мэдэрэй. Намайг какаогоор будлаа гэж яах юм бэ? Шоколад үмэртгээс цаашгүй шүү дээ. Болж байна. Үнэхээр гайхалтай харагдаж байна. Нэрээ юу? Алив харъя. Танд авчираад өгдөө. Бурхан минь, яг 10 жилийн өмнөх шиг харагдаж байна. Талхаа, чи үнэхээр шилтгэн юм а? Тэр олон мэрэгжилтнүүдийг шоронд хийхээс өмнө энэ аргыг туршдаг байж. Хатан урт наслаг. Ноён талх урт наслаг. Урт наслаг. Дараачийн уулзалт 4-р сарын 5-нд. Дараачийн удаа арын дэвсгэрийг нийл ягаанаар хийгээрэй гэсэн. Тиймээс ягаан өнгө бэлдээрэй. Нөгөөдөр нь хатан тэмцээн үзнэ. Тэр үед аврах том хөл бөмбөг шиг харагдах ёстой. Танд нэг их хэцүү биш байлгүй. Хатны цагийн хуваар бүтэн жилээр өргөжлөж гардаг. Тэр болтол өөр ажил битгий төлөвлөрэй. Одооноос та хатны албан ёсны үсчин боллоо. Энэ дэлхийд хамгийн дуртай дүрс устай хол. Өнөөдөр чи намайг хамгийн хөөрхөн болгох ёстой шүү. Үгүй. Ой. Намайг зүгээр шоронд буцаагаад хийчих.